За, Хан Хэнтий Уул аймгийн Төгцөө 2 жилийн хойзроос хорд их насны морьд гараан дээр ирсэн байна. Өнөөдрийн энэ уралдаанд бол 46 алтан туурт уралдахад бэлэн болсон байна. За, өнөө жил бол Хэнтий аймаг нартай хортой сайхан. За, 6 аймгийн нутгаас одоо хордон хөлгүүд ирж энэ наадамд оролцож хөлөг урдан хурц морьдынхоо тоосыг өргөж байна. За, 7 дугаар сарын 11-ний өглөө их насны морьдоор 2 дахь өдрийн наадам эхлэхэд бэлэн болсон байна. Ер нь айлч газрын наадмын ер нь их насны морьдын уралдаан гэдэг бол ер нь хамгийн л том уралдаан л байдаг даа. Ер нь их насны морь түрүүлсэн хүнийг бол ер нь наадам авсанд тооцдог. Их морины түрүү бүхийн дөрөв хоёрыг бол ер нь тэр наадам авчлаа гэж ярьдаг. За, 10 жилийн шигшээ хүн уралдагч гэж ярьдаг. Их морь түрүүлсэн хүн хоймор сунаач гэж ярьдаг. Ер нь ийм л сайхан хүндтэй. Их насны морь өм дууддаг гэж ярина. Ер нь их насны морьтой холбоотой бэлгэшээл, их насны морины айрагтай, түрүүтэй холбоотой одоо бэлгэдлийн олон сайхан яриа бол Монгол түмний, Монгол уяачдын дунд бол бий. За, төхөөрөмжин дээр яг ирлээ дээ. За, тэгээд Гомсоронгийн Тавинжаргал тэргүүнтэй комиссийнхан бол уралдааныг бол одоо үнэн сайхан дэг журамтай сайхан зохион байгуулж төхөөрөмжний наанууд одоо ингээ сайхан жигдрүүлээд тайвшруулаад. За, их насны морь төхөөрөмжин дээр ирээд гарааныхаа төхөөрөмжин дээр сайхан эгнээд авсан. За, Хэнтий аймгийн Төгцөө 2 жилийн хурдан шандаст их насны морьдын уралдаан 46 алтан дуурт бүртгүүлээд төхөөрөмжин дээр ирсэн. За, 20 жил Хэнтий аймгийн Төгцөө 2 жилийн хойзроос хурдан шандаст их насны морьдын уралдаан гарааныхаа төхөөрөмжин дээрээс гарч байгаа тэр торгон акшныг үзэгч та бүхэндээ харууллаа. За, сайхан хүрмэр гарч ирээ хөтөлсөн дөө. Мундаг толгойтой хүрмэр гарч ирээ хөтөлж байна. За, 59 номертой. За, 59 номер Хэнтий аймгийн Гадагшар замын байж Агван урт насангийн хурдан хүрмэр байна. Оюун чимгийн алтууд ажиллагааны дарсан замын алдарт байж. За, 88 номер хэвтээд байгаа хүрмэрний номер хэд вэ? За, наадлаар 37 номертой зэвэрлмэр орж ирж байна. За, 37 номер Хэнтий аймгийн Батнор сумын байж Баатарын хот баярын хурдан хүрмэр байна. Цогийн Баатар болдын 9 хурдан хүрмэр явж байна. За, түрүүний уралдаан сольсон гэдсэн да. Тэр хурдан хүрмэр чинь энэ байхan том хүрмэр юм байна. За, хэвтээд байгаа чинь зээрлмөрний номер хэд вэ? За, 88 номер. За, 88 чинь 3-ын зээрлмөрний номер юм байна. За, 88 номер Хэнтий аймгийн Батнор Нямсрангийн тэгш жаргалын хурдан зээрлмөр юм байна. За, Ажнаа зэрдэг мөр аймгийн бүсийн уралдааны 6 хайрагтай. Монгол улсын тод мандаа Түвдэн жаждан цэргийн унаг мөр гэж шүү хурдан зээрлмөр чинь 3-ын зээрлмөр чинь. За, цагаан усан тамгатай бор морины номерыг нэг харчихъя да, тийм ээ. Цэцэг тамга юм уу да. За, өнгөний зээрлмөрний номер 50 хэд байсан бэ? За, 59 номер руу зээрлмөрний номер Хэнтий аймгийн Гадагшар замын Агуан дөржийн урд насангийн хурдан хүрмэр байна. Аймгийн бүсийн уралдааны айраг түрүүтэй сайхан монгол мөрл байна да. Хэнтий аймгийн Гадагшар замын байж Агуан дөржийн урд насангийн хурдан хүрмэр сумын алдартай байж оюун жимгийн алтаад ажиллагааг тааруулсан өнгөн дээр гараад ирсэн. Холбоод байгаа тэр сарнай тамгатай хурдан бормор. За, тамганы нэр зөв юм болов яг сарнай л харагдаад байгаа юм. Цагаан усан тамгатай хурдан бормор цаагуур нь яваад байгаа. Хүүхэд нь хэвтэж байгаа ард юм да номерыг нэг олоо харчих юм бол. За, энэ жилийн нөө Бэрхэд Хэнтий аймгийн Өмнө суманд болсон бүсийн уралдаанд түрүүлсэн хурдан живэртийг дэл түрүүлсэн хурдан хулаалзан мөр чинь дөрөв дээр орж ирсэн харагдаж байна. Ард Төмрийн бол дотрын хурдан хулаалзан мөр байх хэвээр өчигдөр халуун газарнаас хөдөлж уралдаж байгаа татвараа явчихсан да. За, бор морины номерыг харж байгаа өнгөлөө явчлаа. За, дөрөв дээр нөгөө Төмрийн бол дотрын хурдан хулаалзан мөр орж ирсэн. За, 88 номертой хүрмөр чинь 3 дээр яваад байгаа. За, энэ Хэнтий аймгийн Батнор сумын байж Нямсрангийн тэгш жаргалын хурдан Ажнаа зэрдэгдэг мөр байгаа. Батбирэн бол Эрдэнэ оюу сулгыг тааруулсан аймгийн бүсийн уралдааны 6 хайрагтай хурдан түмнэх явж байна. За, 12 номертой ухаан хонгормор 831 ороод ирсэн байна. За, Хэнтий аймгийн Нарвлан сумын байж Намсраа харин мэлгийн хурдан ухаан мөр юм байна. Сумын алдарт байж Гамбирын анх хоёр баясгалан тааруулж байгаа. Сумын баяр наадмын хоёр хайрагтай. За, өнгөрсөн жилийн Хэнтий аймгийн баяр наадмын азарганы түрүүтэй уяачууд Намсраа өчигдөр хонгор алдсан өрөөнд мөн ч их зарлагдаж уралдаж байгаад үлдчихсэн дээ. За, Намсраа ариун бэлгийн хурдан ухаан мөр цаа талаар нь 88 номертой Хэнтий аймгийн Батнор сумын уяач Нямсрангийн тэгш жаргалын хурдан зээрдмэр. За, 5 дээр нь бол Төмрийн бол дотрын хурдан хулаалзан мөр явж байгаа. За, 77 бол Төмрийн бол дотор Хэнтий аймгийн Батнор сумын уяач Төмрийн бол дотрын хурдан Туулай халзан гэдэг мөр юм байна. Хулаалзан мөр аймгийн бүсийн уралдааны түрүүтэй сумын баяр наадмын айрагтай Баатар хүүгийн Эрхэм Баатар баясгалан тааруулж байгаа. Хэдхэн хоногийн өмнө Монгол түмний одоо цуутай хурдан хүлгүүдийн нэг живэр тэрийг дийлж өмнө дэлгэрийн бүсийн уралдаанд түрүүлсэн хурдан түмнэх байгаа. За, 34 номертой халиу мөр хойноос орж ирсэн байна. 34 номертой халиу мөр 3 руу ороод ирсэн байна. За, 34 номер чин хэрэн бүртгэл дээр юу лээ байдгүй юм байна да, энэ сүүл бүртгүүлсэн морьдын нэг юм болоо да. За, 34 номертой халиу мөр нь 3 дээр шүү. Яалтгүй 34 харагдаад байсан да номер. За, 43 номер л гэж харагдаж байх юм. За, 43 биш байна. За, 34 номертой халиу мөр 3 дээр яваад байгаа шүү. За, 36, 33, 38 болоо явчлаа. За, энэ харамсалтай байна шүү. За, 31 номер бол Хэнтий аймгийн Сүхбаатар аймгийн Мөнхбаян сумын Гантолгын гавьяагийн хонгор гэсэн байх юм. За, тэр биш байна. За, 99 номерт өвөө өөр гэдэг мөр гараад ирсэн байна даа. Хэнтий аймгийн Нойрбулан сумын аймгийн алдартай Цэрэндашийн наран гэрэлийн урдаа ирмээр гараад ирсэн харагдаж байна. Наадах 99 номерт өсгий цагаан урдаа ирмээр аймгийн алдартай Жалтан унаганы эзэн наран гэрлийн эрхэм бэр баясгаланг харуулж байгаа урдаа ирмээр орж ирсэн байна. Аавынхаа нэр дээр мордуулсан юм байна өнөөдөр. За, 12 номертой болов. Намсраа Ариунбилгийн урд ухаамар Төмөрийн Болд Баатарын хул алзан мөр. За, түрүүний борморон дээр нэг очижээ. За, өвөө хоёр гэдэг мөр чинь 7 дээр 8 дээр юм байна даа. Цэрэндашийн наран гэрлийн алдарт хараагийн алзан мөрний унагийн эзэн Цэрэндашийн наран гэрлийн өвөө хоёр гэдэг мөр бол 8 дээр гарч ирсэн байна. За, хүүхдний өвчөөд байгаа борморон дээр нэг очиод номерыг хараад авчий да. За, 97 номер уу. За, энэ дээрсний завтайгаар тойрч гарч ирээд. За, Хэнтий аймгийн Дадал сумын за тийм юм байна. Хэнтий аймгийн Дадал сумын Ганболдын Бацаргийн ордон бормор юм байна. Дорнод аймгийн жул Дорн Бор чулууны Чинбот гэдэг байж баясгалан дарж байгаа сумын баяр наадмын түрүүтэй урдан түмнийх байна. За, Хэнтий аймгийн Дадал сумын Ганболдын Бацаргийн ордон бормор өнөөдрийн их насны мордын уралдааныг нэг хоёр өдөө номерын зайтай сайхан хөтлөөд эхэлсэн дээ. За, 34 номертой энэ халтар морины номер л байдаггүй бүртгэлдээ тэр жаахан харамсалтай байна даа. За, Хэнтий аймгийн Дадал сумын байж Ганболдын Бацаргийн ордон бормор өнгөлөө гараад ирсэн. За, 34 номертой нөгөө халиу мөр хойноос орж ирээд, за, 31 номер бол бүртгэл дээр байгаад байгаа юм. За, 34 номер гэдэг бол одоо бүртгэл дээр байдаггүй тэр л жаахан харамсалтай байна даа. За, 3 дээр нөгөө галшрын урд өрмөр явж байгаа Намсраа Ариунбилгийн урд ухаамар 4 дээр. За, айргийн 5 дээр нь бол Төмөрийн Болд Баатарын урдан хул алзан мөр явж байгаа. За, 6 дээр нөгөө 88 номертой Хэнтий аймгийн Баттуран сумын Нямсүрэнгийн Тэгшэргэлийн урдан зээрдмөр байгаа. За, 7 дээр Цэрэндашийн наран гэрлийн өвөө ээрмэр байна. За, нэг хойшоо жаахан үлдээ да тийм ээ. За, 34-ийг л мэдээд очимоор санагдаад байх юм даа. За, лайвныхаа доор нэг харчвал 34 хоёрон гараад ирж магадгүй юм шүү. За, 8 дээр гарч ирсэн 40 хэдэн номертой юм ээ зээр талзамар орж ирсэн байна. 48 уу? За, 49 номертой зээр талзамар орж ирсэн байна. За, бүртгэлчээр нь жаахан зэгц багтай болсон байна. Дорнод аймгийн Алх сумын байж Сэдвийн ингэх жаргалын урдан хүрмэр байна. Хүр алзамар байна. За, хүр алзамар 8 дээр юм байна. Байраараа бол одоо 7 дээр юм уу? За, 7 дээр Сэдвийн энх жаргалын урдан хүр алзамар байна. За, наагуур 33 номертой чинь Намсраа Ариунбилгийн урдан хонгор мөр мөнд өнгөрсөн жил сая мөр Хэнтий аймгийн Нориулан сумын төв 100 жилийн баяр наадамд уралдаадсан хонгор мөр мөн шиг байна. За, Намсраа Ариунбилгийн урдан хонгор Банзарагчийн Батболд баясгаланг харуулж байгаа. За, номерыг нь сольсон байна даа. Халтар морь нь бол Намсраа Ариунбилгийн Банзарагчийн Батболдын оюун дээрээс мордсон мөр юм байна. За, энэ хэдэн сайхан хээр моринуудын номерыг нэг харъя даа. За, 83 номер руу наадлын дээр. За, 83 номерт нар саран тамгатай хээр морь. За, түрүүн гарахад нь харагдаж ирсэн морьдын нэг байна даа. 83 номер. За, 83 номерт Хэнтий аймгийн Батноров сумын Мөнх хоёрын Мөнх нэмийн ундрах хоёрын урд хээр морь байна. Үүлэн хээр гэдэг түмэн нөхөн аймгийн бүсийн уралдааны нэг айрагтай Болдбаатарын Эрдэнэ жилийн баясгаланг тааруулсан Мөнх нэмийн ундрах хоёрын урдаа хээр морь явж байна энэ гол хийн дээр. За, урд талд нь 05 уу? За, 05 ч Сүхбаатарын түмэн зүгтийн номер байна. Өчигдөр Батболдын номер байсан. За, Сүхбаатар аймгийн түмэн зүгтийн Юндэнгийн Батболдын урдаа хээр морь байна. Өчигдөр соёолмор айрагдсан юм. Соёолын ээр тавлсан. За, урд талын сайхан хул морины номер чинь 50 хэд болсон? 56 юу? За, 56 номертой Хэнтий аймгийн Мөрөн сумын байж Ариунбаатарын пүрэвсэрэнгийн урд хул морь байна. Аймгийн алдартай байж Амгаланбаатарын пүрэвсэрэнгийн уйсан. За, ардын хувьсгалын 99 жилийн он баяр наадамд сумандаа айрагдсан гэсэн байна урд хул морины амжилтан дээр. За, Намсраа Ариунбилгийн урд онгор урд талд нь байгаа Цэрэндашийн наран гэрлийн өвөө хоёр урд талд нь явчихсан. За, 37 номертой урдан зээрдмэр өмнө яваад байгаа Хэнтий аймгийн Батнар улсын Баатарын одоо 90 урдан хөрмөр яваад байгаа. За, 55 номертой бормор хойноос орж ирж байгаа харагдаж байна. Энэ Хэнтий аймгийн Баян сумын байж Тунгалаг Баатарын нямдэржийн урдан бормор байна. За, бүр хойшоо сайхан үлдээд ирэн бас мордыг саруулж болно шүү. За, их насны мордын уралдаан бол газар болоогүй учраас одоо хушуу тойроогүй байна. Одоо бас нэлээн зам бол бий. За, ярих хугацаа байгаа учраас за 31 номертой хонгор морь хойноос ороод ирлээ. За, энэ 31 номер Сүхбаатар аймгийн Мөнхбаян сумын Гантолгын гаагийн ордон хонгор морь байна. Битүү түмэнэх Гантолгын гам баяр баясгаланг харуулсан. За, 57 номертой борморчин нөгөө Чинбатын жаргал сайхны урдан бормор мөнд Говь-Алтай аймгийн Шарга сумын Чинбатын амар жаргалын урдан бормор байна. За, Монгол улсын начин Заяа өвгөн Чинбатын өвөө жаргал сайхны урдан бормор энд явж явах хэвээр. За, оёо солилгыг нь аймгийн арсан Жадан бол тааруулсан даа. Аймгийн алдарт Жадан бол Дорнод аймгийн үеч Жадан бол баясгаланг тааруулсан. За, Цэрэндашийн наран гэрлийн нэр дээр юм уу наран гэрлийн Эрхэн баярын гарихан гэдэг урдаа хэрмэр нь энэ дунд явж байгаа харагдаж байна. Өнгөрсөн жилийн Хэнтий аймгийн Нөрөглөн сумын төв 100 жилийн ойн баяр наадмын түрүү түмний гişүүд энэ урдаа хэрмэр. За, өнгөрсөн жил галуутай сунгаан өнгөлж гад Нөрөглөн сумын 100 жилийн ойд түрүүлж байсан. Сүхэн Жижир Баатарын нэрээр түрүүлсэн урдаа хэрмэр бол энэ. За, Хэнтий аймгийн Баян сумын Содмын Энхтэрийн урдан өрмөр чинь тэр урдлын цэнхэр хувцастай хүүхдтэй ягаан улаан касктай хүүхдтэй урдан өрмөр байна даа. За, Содон Монлай морд ч араас ороод ирэн шүү дээ. Тун гэмтэй шүү. За, 61 номер 66 номертой зээр бас нэг явчлаа. За, тэр номерны номерыг дахиж нэг харах нь дээ. За, 95 номерт Цэрэндэшийн Нарангэрлийн зээр залцсан морийн голд явж байгаа болж байна. Хэнтий аймгийн Норовидын сумын ойч. За, хул морины номерыг нэг харъя уу. За, 69 номерт, за, 60 номер Дорногов аймгийн их худсын Батсайханы Энхбатын хурдан хамарцгаа агуул гэсэн байх юм. За, энэ мөн юм байна даа. Дорногов аймгийн их худсын сумын ойч Батсайханы Энхбатын хамарцгаа агуул морь юм байна. За, энэ дугуй өрөөтэй чамжид намгын үзэгч харж байгаа байхаа. За, алдарт хараагийн ялзан морьт их ойрхон удамтай морь шүү дээ энэ. Цэрэндэшийн Нарангэрлийн зээр талзан морь бол. За, 20 дугаар зууны цоо түмэн нэг айлын унаган юм түмэн нэг халзан морины яг удамтай юм түмэн байгаа. За, урагшлаа да. За, дахиад энэ Цэрэндэшийн Нарангэрлийн гархээ эрмэр явж байна. Нарангэрлийн эрхэм баярын хурдан гархээ эрмэр Алтан унаганы эзэн Нарангэрлийн эрхэм баярын хурдан эрмэр энд явж байна. За, Соднон Манлай хөө Инхтэрийн хурдан зээрд мөр энэ мөндөө. За, урд талд нь харин 25 номертой цагаан бор морь гарч ирсэн байна. Хэнтий аймгийн Эрдэнэ сумын Болдбаатарын Наран баярын хурдан бор морь байна. Аймгийн алдарт байж дандаа хогийн мөчлөөний энэ хурдан бор морь харагдаж байна. За, түүний урд талд 38 номертой зээрд мөр Хэнтий аймгийн Гашар сумын Бүд очрын ууган баярын хурдан зээрд мөр байна. Мөнхбаатарын дөлгөөн ажиллагааг тааруулсан. Өнгөрсөн жил хурдан хэрэг зэрэг олон наадамд айрагдуулсан да Мөнхбаатарын дөлгөөн ээж. За, Мөнхбаатарын дөлгөөний өндрөөс сонгогдсон Бүд очрын ууган баярын хурдан. За, наад талаар нь бол Чинбатын амар жаргалын хурдан бор морь явж байна. За, 67 номертой Дадлын Бачаргалын тамга энэ мөндөө саран тасвартай 88-ийн тоо тамга. За, 67 номерт зээрд мөр яваад байгаа. За, бүртгэл дээр бас л байдаг үү дээ. Хойш урагшаал орчоог бол бүртгэл бол байхгүй юм байна 67 номер. За, 61 номер Хэнтий аймгийн өмнө дэлгэргээ явчихсан байна. За, 62 номер Хэнтий аймгийн өмнө дэлгэрийн Санжаа зөрөнгийн хурдан бор гэсэн байна. За, биш байна энэ. За, Хэнтий аймгийн Гашар сумын Чинболрын хурдан улмар чи энэ үү? За, энэ байна да. Ширээтэй Эрдэнэ тамгатай хурдан улмар. Соёлын тэргүүний ажилтан дуучин Ганболдын Чинболор гэж Хэнтий аймгийн Галшар сумын харьяат. Одоогоос 20 жилийн өмнө энэ дундаар хурдан хуурмараа харагдуулж байсан Ганболдын Чинболрын хурдан хулмар энэ дунд явж байгаа харагдаж байна. За, урд талынх нь 33 номер Намсрай харин бэлгийн хурдан хонгор морь мөндөө. За, биш дээ, энэ 30 хэд үү? Хонгор морины номер. За, урагшилж явж. Урдаас нь гарч чинь номерыг. За, Намсрай харин бэлгийн хонгор морь том хонгор морь байх хэвээр. За, зоосон тамгатай хурдан мормор. Чинбатын амар жаргалын хурдан мормор байх хэвээр. Говь-Алтай аймгийн шарга 04 номертой зээрдмэр. За, Соднон Манлай Энхтэрийн хурдан өрмөр чи энэ мөн баха. За, тий Энхтэрийн өрмөр энэ явж байна. За, цагаан халиу морь чи номер 1 сайхан харагдчихаар юм байна шүү. Энэ дээр очиод 101 үү? За, 101 номер гэж байгаа юм болоо да бүртгэл дээр. За, ер нь их насны морьдын уралдаанд бол бүртгэл нэлээ урд ур гэсэн харагдаж байсан да. За, 100 номер, 101 номер. За, 101 номер байдаггүй. Бүртгэл дээр шахаад. За, 17 номер бол Хэнтий аймгийн Батнор сумын Жамбалдоржийн Ганбаатарын хурдан ээрмэр байна. Энэ хийн дээр явж байгаа Жамбалдоржийн Ганбаатарын хурдан ээрмэр энэ. За, нэг 20 дэм хугацаанд явж байгаа морьдыг бол харуулж байна. За, урд талын зээр мөрийн номер 59. За, бүртгэлээ шахаад өгсөн чинь харин бүртгэлийг улам зэгцгүй болгосон байх шүү. Энэ. За, энэ өнгөлөөдөөс нь Хэнтий аймгийн Гашар сумын Агван дэржийн урт насангийн хурдан гоёдлоготой зээд мөрөөс энэ явж байна. За, наад талын 56 номертой Хэнтий аймгийн мөрөн сүрэнгийн Амгалан Баатарын мөрөн сүрэнгийн хурдан хулмөр явж байна. За, урд талын борлог морины номерыг нэг харъя. Тэгээ урагшлая да. За, борлог номерын номер хэд вэ? За, Хэнтий аймгийн Батнор сумын Баатарын од хоёрын хурдан өрмөрийг цогийн Баатар болд байсан энэ урд талд нь явж байгаа харагдаж байна. За, 25 номертой Хэнтий аймгийн мөрөн сумын ойч Болдбаатарын Наранбаярын хурдан бормор гэсэн байх энэ 25 номер биш дээ. Хол мөрөөр харагдаад байх юм. За. За, 99 номертой Цэрэн дэшийн Нарангэрлийн Хэнтий аймгийн Наран сумын Цэрэн дэшийн Нарангэрлийн өвөө хоёр гэдэг түмэн их нь байна. Аймгийн бүсийн уралдааны харагтай сумын харагтай хурдан түмэн их байх ёстой. За, эхнэгтэй ах минь хурдан хар морь одоогоос 10 жилийн өмнө Дорнод аймгийн Хүлэнбүр сумын баяр наадмын хязаалангийн уралдаанд түрүүлж ирсэн баг шүү. За, Алтан хоногны за аймгийн алдарт Нарангэрлийн эрхэм буюуслаг даруулсан. За, ах トゥ 3 хурдан түмэн их байдаг юм да. Ах トゥ 2 хурдан хоёр морьных нь дүү хоёр гэж хурдан хоёр сая байх ёстой. За, өвөө хоёрын хийн дээр ганцаараа явж байгаа юм байна. За, урд нь 3 6 7 8 10 13 мөр эгэнчихсэн байгаа юм шүү. За, 13 мөрний өнгөн дээр нэг 34 номертой халиу морь чинь гарч ирэл хөдлөөд өгөх шиг харагдах юм да. За, 34 номерыг одоо би яагаад чинь бүртгэл дээрээс олдгоо тэрэлж байгаа харамсалтай байна. За, 33 номер бол намсар арин бэлгийн номер болчиход байгаа. За, аймгийн хэдэн морин дээр ирсэн. За, хамгийн ард талд нь 55 номертой Хэнтий аймгийн Баян сумын Тунгалаг Баатарын нэмдэржийн. За, Цэцэгмаагийн од гэрлийн урдан алтар морь юм байна. За, Хэнтий аймгийн Баян сумын Тунгалаг Баатарын нэмдэржийн хурдан бормор энэ хэдэн морины одоо 13 дээр явж байна гэсэн үг. За, урд талын зээр талзан морь. За, ширээтэй зоосон тамгатай юм болоо да хошуу цагаан зээр талзан морь. За, Намсран хайран бэлгийн урдан онгор мөр энэ дунд явж байгаа харагдаж байна. За, Цэцэг магийн од гэрлийн урдан халтар морчин өнгөлөөд эхэлсэн. За, Төмөрийн Болдбаатарын хулаалцсан мөр аман хузуун дээр гараад ирсэн байна. За, гэмтэй морь шүү дээ. Ингэж байгаад живэртийг ард дээр нь дарсаар байгаа Хэнтий аймгийн Өмнөлгөр суманд болсон аймгийн бүсийн уралдаанд дийлчихсэн түмэн шүү дээ. За, Цэцэг магийн од гэрлийн урдан халтар морь өнгөн дээр аман хузуун дээр Төмөрийн Болдбаатарын урдан хонгор халзан мөр явж байгаа. За, ер нь хул халзан л одоо юм да. Энэ зүгт бол хонгор халзан гэж яриад байгаа харагддаг юм. За, 88 номертой Хэнтий аймгийн Батнар сумын Нямсрангийн нэг жаргалын ордон Зээрд мөр нь 3 дээр явчихлаа. За, 55 номертой бор морь 13 дээр яваад байгаа Хэнтий аймгийн Баян сумын Тунгалаг Баатарын Нямдоржийн хурдан бор морь. За, урд талд нь 49 номертой Зээрд халзан мөр. За, энэ Дорнод аймгийн Халах сумын байж Цэнд их жаргалын хурдан хүрээ халзан мөрийг за аймгийн алдарт Цэнд их жаргалын хурдан хүрээ халзан мөр 12 дээр явж байна гэсэн үг. Захиа хурдан Зээрд халзан мөр рүүгээ. За, 12 номертой хонгор морь яваад байгаа. 12 номертой хонгор морь бол Хэнтий аймгийн Нарвалан сумын Намсрын хайран бэлгийн урдан ухаамар тэр хөдөлж гарч ирсэн ухаамар энэ дунд явж байна. Наадлын 33 дахиад Намсрын хайран бэлгийн урдан хонгор морь нь явж байна. За, нөгөө Юндэнгийн Батболдын номер тэгээд 05 Сүхбаатар аймгийн түмэн зогссон юм Юндэнгийн Батболдын хурдан хээр морь явж байна. Хээр морь 8 дээр юм байна. За, 9 дээр Намсрын хайран бэлгийн хонгор морь 10 дээр нь дахиад Намсрын хайран бэлгийн ухаан морь нь явжлаа. За, энэ хэдэн дээрээс нь ногчоо гараад. За, одоо жоохон үлдвэл бас нэг үлдэх юм шүү. Өнгөн дээр Цэцэг магийн од гэрлийн урдан алтар Цэцэг магийн од гэрэл гэсэн байхаа тийм ээ. За, ордон алтар мөр өнгөн дээр явчихсан 13 мөр булгангараа явчихсан. За, Хэнтий аймгийн Нарвалан сумын байж аймгийн алдарт Цэрэн тэшээ наран гэрлийн урдан өвөө хоёр гэдэг түмэн явцсан. За, хулмөр ард дээр нь энэ 37 байлаа хэдэл хонгор мөрний номер. За, Хэнтий аймгийн Галшар сумаас ирж оролцож байгаа хурдан зээдмэр энэ яваад байна. За, 38 номертой зээдмэр цаагуур нь явчихсан. За, энэ Хэнтий аймгийн Галшар сумын гэж бүд өчрийн ууган баярын хурдан зээдмэр байгаа. За, ард тал дээр нь 50 59 номер Галшарын зээдмэрний номер. За, Хэнтий аймгийн Галшар сумын Агуан дэрж ортон сэнгэн зээрд гэж Галшир хоёр хурдан зээрдмэр энд яваад байна. За, өчигдөр Галширынхан бас одтой сайхан наадсан да хонгор үрээ соёлоо хонгор үрээ нүзүүр авч оролцсоор байгаад өнгөрсөн жилийн Хэнтий аймгийн баяр наадмын түрүү саарл өрөөнд дийлдэж амаа үзүүлсэн. Хэнтий аймгийн Галшар сумын уяж толмын дөрвөн Батболдын урдан хонгор үрээ. За, 28 номертой хулмар энэ төмөрний завсар яваад байна да. За, Хэнтий аймгийн Хэрлэн баян улаан тасганы үеч Хүрийн Ганбаатарын урдан хулмар байна. Аймгийн бүсийн уралдааны нэг айрагтай. Хэнтий аймгийн Хэрлэн баян улаан Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын Хэрлэн баян улаан тасганы Хүрийн Ганбаатарын урдан хулмар энэ дунд явж байна. За, хонгор морины хүүхдийн номерыг л би ер нь харж чадахгүй байсаар гол. За, цэрэн тэшийн наран гэрлийн өвөө хоёр гэдэг мөр чинь нэг жаахан үлдчихэж байгаа юм уу. Галшрын урдын номер ард нь яваад байгаа. За, 31 номер. За, 31 номер. За, Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын гоёч Гантулгын гааягийн урдан хонгор мөр байна. За, Мөнх хааны урдан хонгор мөр юм байна. За, 14 дээр Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын гоёч Гантулгын гааягийн урдан хонгор мөр явж байна. Гантулгын Гамбар байсан тааруулсан. За, 14 дээр явж байгаа шүү. За, өнгөний хэдэн мөрөн дээр очъё. 13 морь ч бас хоёр хэсэг болчихсон юм байна да. Ард нь 6 морь болчихсон, өнгөний 7 морьнд бөөн дүүхэн ингээд арын морьнд ард нь 7 морь, өнгөний 6 морь бөөн дүүхэн ингээд хоёр хэсэг болчихсон. Оролдоод байгаа харагдаж байна. За, Хэнтий аймгийн 102 жилийн хурдан шанц дэх насны морьдын уралдааны 91 газрын багцаа дундаа орж явах шиг байна. За, Юндэнгийн Батболдын урдан хоёр морь эхний хэдэн мөрөн дотор явчихсан. За, Намсрын хайран бэлгийн хурдан ухаамар хонгор халзан хонгор мөр хоёрын голд явж байгаа харагдаж байна. Өнгөлөөд байсан нөгөө хурдан бор морчин дээр 97 номертой байдаг хурдан бор мөрийн дунд явж байгаа харагдаж байна. За, 55 номертой Хэнтий аймгийн Баян сумын Тунгалаг Баатарын Нямдоржийн хурдан бор мөрийн хэдэн мөрний ам уузун дээр нь яваад байна. Гарын хэдэн мөрний ам ууЗун дээр яваад байгаа. Намсрын хайран бэлгийн хурдан хонгор мөр ухаан мөр хоёрын хоёрын дунд явж байгаа. За, өнгөний хэдэн мөрөн дээр очъё да тийм ээ. За, 55 номертой Хэнтий аймгийн Баян сумын Тунгалаг Баатарын Нямдоржийн хурдан бор мөр энэ хийн дээр ганцаараа явж байна. За, урд талд нь зээр далзан хоёр зээр далзан мөр яваадсан. Энэ аль нь юм бол доо 70 хэдэн номер байсан уу? За, Батболд намын халзан гэдэг нь энэ 79 номер одоо Хэнтий аймгийн Эрлэн сумын гэж Бат Эрдэнэ Батболдын хурдан хүрээ халзан мөр гэж энэ Хэнтий аймгийн Батнар сум аймгийн алдарт бай. Сандаг дөржин Батсүрийн хүү Арслан Баатарын үесэн халзан мөр нь энэ юм байна. За, хошууцгаан хүрээ халзан мөр нь. За, Хэнтий аймгийн Эрлэн сумын Бат Эрдэнэ Батболдын хурдан хүрээ халзан мөрийг за олон түмэнд Баран Батсүр гэж алдсан. Алдарсан Сандаг дөржин Батсүрийн хурдан Сандаг дөржин Батсүрийн Арслан Баатар байслагын тааруулсан. За, 55 номер гэдэг бол Зэрд мөрийн номер 57 номер гэдэг болов. За, өнөөдөр чи номер ер нь тогтоол ер нь таарах өдөр байх чинь. За, 85 номертой. За, 85 номер бол ер нь бүртгэл түрүү ер нь харалгүй явуулсан баг шүү. За, 85 номер бүртгэл дээр байхгүй байгаад байна. 85 номер 86 номер бол Хэнтий аймгийн Галшир сум. За, 85 номер Баянхонгор аймгийн Баян улсын мөнгөч Мандлын цог хоёрын харагдсан байна. За, энэ мөн юм байна шүү. За, 50 85 номерт Баянхонгор аймгийн Баян улсын мөнгөч Мандлын цогт хоёрын урдаа хармаар юм байна. Сумын баяр наадмын нэг айрагтай байраараа бол 5 дээр байна. За, Цэцэгмаагийн од гэрлийн хурдан халтар морин өнгөлсөн хэвээр аман үзэн дээр Төмөрийн Болдбаатарын хулаалдмар энтийн Батнараас ирж уралдаж байгаа. За, айргийн 3 дээр нь бол 83 номертой Хээрмэр яваад байгаа. За, 83 номертой Хээрмэр сүүл бүртгүүлээ гарч ирсэн да. Энэ Хэнтий аймгийн Батнар улсын байж Мөнх нэмийн ундрах хоёрын хурдан Хээрмэр үүлэн хэргэлдэж мөрөнд айргийн 3 дээр явж байгаа. За, 4 дээр Сартай Зээрдмэр 5 дээр нэг Баянхонгор аймгийн Баян овоо сумын уяач цогт хоёрын Мандлын цогт хоёрын хурдан хармаар явж байгаа. За, нэг жаахан үлд. За, Цэцэгмаагийн од гэрлийн хурдан халтар мортой зэрэгцээд аваа тийм ээ. Өнөөдрийн Хан Хэнтий аймгийн Түүх 102 жилийн хурдан шананд их насны морьдын уралдааныг бол газрын дундаас ирээд хөтөлж эхэлсэн. За, хул халзан мөр бол өмнө дэлгэрийн бүс яг ингэж ард дээр нь дарж байгаа живэр тэрийг Ар Монголын одоо алдарт түмэн их живэр тэрийг дийлээд түрүүлчихсэн морь шүү дээ. Аргагүй бас нөөцтэй явдаг түмэн их байлаа. За, халтар морь бол тэгээд ер нь чихээ атгаад бол харагдаж байх юм да, газрын тэг дундаа орж ирж байхад бол Цэцэгмаагийн од гэрлийн хурдан халтар морь гэсэн тэгээд бүртгэл дээр бол байхгүй 34 номер бол өнөөдрийн бүртгэл дээр байсангүй. За, Төмөрийн Болдбаатарын за өчигдөр халиу газар нь хад орсон. Тэгээд өнөөдөр бол дутуугаа гүйцээгэндээ хул халзан мориороо. За, 83 номертой Мөнх нэмийн ундрах хоёрын хурдан хээрмэр нь 3 дээр. За, 4 дээр 88 номертой хурдан зээрдмэр нөгөө Нямзүрэнгийн тэгш жагалын хурдан зээрдмэр 4 дээр. За, 5 дээр Баянхонгор аймгийн уяа цогт хоёрын хурдан хармар явж байгаа. 6 дээр нөгөө Батцүрийн сандаг төрчийн Батцүрийн байсан Батбалдын хурдан зээрд талзан мөр явж байна. За, нөгөө зоосон домогтой 70 хэдэд өглөө нэг ижилхэн номертой хоёр орон ижилхэн оронд номертой хурдан бормор яваад тэр энэ орж ирсэн харагдаж байх юм. За, 77 Хэнтий аймгийн Эрлэн замын Батбалдын Үрэн халзан мөрчм бол 77 номертой. За, 33 номер байдаг лүү Хэнтий аймгийн Норовлон сумын. За, биш байна. Борморын номерыг нэг харъя да тийм ээ. За, өнгөн дээр Цэцэгмаагийн од мөрлийн алтар морь аман үүзүүн Төмөрийн Болдбаатарын хурдан хулаалзан морь. За, айргийн 3 мөнх нэмийн ундрах хоёрын хурдан хээрмэр. За, 4 нь бол 88 номер Тэгш жаргалын хурдан хээрмэр. За, 5 цогт дээрээ хармар явж байгаа. За, 6 дээр нь бол за 54 номертой бормор орж ирсэн юм байна. За, энэ Хэнтий аймгийн Норовл За, Норовлонгийн соёлон дээр Хэнтий аймгийн Баян сумын Тунгалаг Баатарын нэмдэрч урдан бормор юм байна. Өнгөрсөн жилийн Норовлон сумын түүх 100 жилийн ойн баяр наадам соёл арьсан урдан бормор чи энэ юм байна. За, уур талд нь Батболд намын урдан зээр талзан морийг сандаг дөржин Батсуурийн хүү Арслан Баатар суугийн тааруулсан байраараа бол 7 дээр гарч ирсэн байна. 8 дээр бол Хэнтий аймгийн Баян сумын Тунгалаг Баатарын нэмдэрч урдан бормор явж байгаа. За, нэг жаахан үлдээд дахиад зээр талзан морь араас орж ирсэн. За, 39 номертой байдаг зээр талзан морийн номер чинь. За, Намсрай харин бэлгийн хурдан хонгор морь харагдаж байна. Өнгөрсөн жил соёлын Хэнтий аймгийн Норовлон сумын түүх 100 жилийн ойн баяр наадамд уралдаад ирсэн энэ хурдан хонгор морь. За, араас орон хонгор морь ороод ирсэн байна шүү. Урд талынх нь бол Намсрай харин бэлгийн хурдан хонгор морь. За, бэрх тусганы наадамд хэдхэн хоногийн өмнө 12 номертой хонгор морь мөнд байна. За, Хэнтий аймгийн Норовлон сумын байж. За, харин бэлгийн хоёр морь яваад байгаа юм байна. За, харин бэлгийн хонгор морь ухаан морь хоёр нь яваад байгаа. За, урд талын зээр талзан морины номер 49. За, Дорнод аймгийн Халхах сумын Цэндживэн инх жаргалын хурдан зээр талзан морь ингээ хоёр адилхан зээр талзан морь яваад. Энэ бол Цэндживэн инх жаргалын зээр талзан морь юм байна. За, өнгөрсөн жилийн Хэнтий аймгийн баяр наадамд хурдан зээр талзан азаргаа түрүүлгэсэн Намсрай ариун бэлгийн хонгор морь ухаан морь хоёр нь энд яваад харагдаж байна. Ухаан морь нартаа хонгор морь өмнөө. За, Дорнод аймгийн Халхах сумын аймгийн алдарт байж Цэндживэн инх жаргалын хурдан хүрээ халзан морь яваад байгаа. Битүү морь гэсэн байна шүү. Бэлэг сайхны толгойн хөө үйсэн. Унсан энэ хурдан зээр талзан морь ингээд байраараа бол 10 дээр гарч ирсэн юм байна. За, 55 номертой хурдан мормор. За, нөгөө Хэнтий аймгийн Баян хадрах сумын уяач Тунгалаг Баатарын нэмдэрж хурдан мормор нь 10 дээр явж байгаа. За, урд талд нь Бат-Эрдэнэ Батбалдын хурдан зээр талзан морь явж байгаа. За, түүний өмнө Баянхонгор аймгийн Баян сумын уяач Цогт хоёрын хурдан зээрдмөр явж байгаа. За, 88 номертой Нямзүрэнгийн тагч хурдан зээрдмөр явж байна. За, 83 номертой Ундрах хоёрын хурдан хээрмэр явж байгаа. За, аман ууз Төмөрийн Болдбаатарын хулаалзан морь хэвээрээ юм. Цэцэгмаагийн од гэрлийн хурдан халтар морь хөтөлсөн хэвээрээ явж байгаа. За, сүүл бүртгүүлсэн бол болоо да. Баатарын од хоёр гэсэн нэр лаж Цэцэгмаагийн од гэрэл гэсэн нэр бол бүртгэл дээр бол хараахан байгаагүй шүү үзэгчид ээ. За, 80 46 хурдан шанц их насны морьдын уралдааныг бол Цэцэгмаагийн од гэрлийн хурдан халтар морин өнгөн дээр аман ууз Төмөрийн Болдбаатарын хурдан хулаалзан морь айргийн 3 дээр ундрах хоёрын хурдан мөнх нэмийн ундрах хоёрын хурдан ээр морь. За, 4 дээр Нямзүрэнгийн тэгш жаргалын хурдан зээрд морь. За, 5 дээр Баянхонгор аймгийн Баян цогт хоёрын хурдан хар морь. За, Батболд ламын хурдан зээр талзан морь явчихсан. За, Тунгалаг Баатарын нямдарч хурдан бормор явж байгаа. Цэндживэн инх жаргалын хурдан бормор Намсрай ариун бэлгийн хурдан хонгор морь явцсан ухаан морь нараас орж ирж байна. За, хэдхэн хоногийн өмнө Хэнтий аймгийн бэрх тусганы баяр наадам улсын баяр наадмын өмнөх хүмүүс 7 дугаар сарын. 8-9-нд болсон байгаа. Тэр хоёр наадамд ам хуучин айрагцсан хурдан онгор мөрөн явж байна. За хоёр хулмар хойноос орж ирсэн байна да. За тэрэн тишээ Нарангэрлийн өвөө хоёр гэдэг түмэн энэ ард явж байгаа харагдаж байна. За хоёр мортойгон зэрэгцээ. За арын хэдэн мөрийг нэг харчих да, тийм ээ. Бөөндөх явж байгаа арын хэдэн морьдон дээр сууж харуулчаад урагшлаа. За энэ хэдэн морин дотор 38 номертой Хэнтийн галшрын Будачрын ууган баярын хордон өрөмөр яваад байгаа харагдаж байна. За. За 5 морийг найд авчихсан нөгөө 04 номертой Монгол Улсын мандай Содмын өвөө Инхтэрийн хурдан өрөмөр дээр цаагуур явчлаа. За 05 номертой Скватер аймгийн түмэн зогцсон Юндэнгийн Батболдын хурдан хээрмэр яваад байгаа харагдаж байна. За Батболдын хээрмэр нөнгөн дээр ар дээр нь Содмын Инхтэрийн хурдан хөрмөр. За 25 номертой цагаан бормор яваад байгаа. Энэ Хэнтий аймгийн Хэрлэн сумын багч Болдбаатарын Наранбаярын хурдан бормор байна. За наад талаар нь 62 номертой бормор. Энэ 62 номертой бормор хойноос орж ирсэн мөр байна да. За Хэнтий аймгийн Хүндгэр сумын багч Наранбаатарын Санжаа сэрэнгийн хурдан бормор байна. За Дамдин сүрэнгийн мянган сүрэн ойлголон дарсан мөрөн чөлөөний аав мянган сүрэнд байх ёстой байна. Дамдин сүрэнгийн мянган сүрэнгийн ойсон хурдан бормор байна. Хойноос орж ирсэн байна. Содмын Инхтрийн хурдан бормор хүрмөр явж байгаа. За урагшлаа да. За 20-ын багцаа Хэнтий аймгийн Хүндгэр сумын багч Наранбаатарын Санжаа сэрэнгийн хурдан бормор энэ наагуурн зэрэгцээд ирсэн. Цаад талд нь Юндэнгийн Батболдын урдан ээрмэр, Монгол Улсын мандай Содмын өвөө Инхтрийн урдан ээрмэр. За Хэнтий аймгийн Нориудан сумын багч Цэрэн дэшийн Нарангэрэлийн өвөө ээр гэдэг түмэн хэн явж байна. За түүний урд тал дээр нь 15 6-гийн багцаа 38 номертой Хэнтий аймгийн Галшир сумын багч Бүд өчрийн ууган баярын хурдан хүрмэр Мөнхбаатарын төлгөө үйж өнгөрсөн жил Хэнтий аймгийн Нориудан сумын төв 100 жилийн баяр наадамд хурдан хээр зэрэг уяж айрагдуулж байсан да Мөнхбаатарын төлгөө үйж. За Мөнхбаатарын төлгөөний уяны хурдан хүрмэр энд яваад байна. За 68 байдаг бол хулмарны чинь номер. За Хэнтий аймгийн мөрөн сумын багч Даваа Доржин Доржтавгийн хонгор алдсан мөр гэсэн байх энэ биш дээ номер. За Намсраа харин бэлгийн хурдан ухаамар. За урагшлая. Өмнө хэдэн мөрөн дээр очие. Одоо ер нь бас за баг болцсон шүү. За Намсраа харин бэлгийн 12 номертой хурдан ухаамар нь явж байна. За урагшлая. Гамбайрын анх хоёр ажиллагааг энд харуулж байгаа. Өчигдрийн баяр наадамд одоо соёолоо хул алдсан мөр их зарлагдаж онгор алдсан их зарлагдаж явуулсан да. За өнгөний нэг 10 мөр чинь нэг дахиад нэг 200 м чухал зайтай болоо явсан шүү. За морьдын байр бол ихэс солигдож байгаа харагдаж байна. За бүртгэлгүй их насны морьдын өнгөн дээр байгаа морь маань бүртгэлгүй байж тусалж байгаа хариуцлагагүй юм болсон байна шүү. За авьяач маань бас бүртгэл дээр нэлээ хариуцлагатай хандахгүй бол бас хэцүү шүү. Ер нь бол За аль халзан морь нар дээр явж байгаа вэ? Энэ Батал ламын хурдан халзан морь, Цэндживийн их жаргалын халзан гэдэг хоёр хурдан халзан морь байгаа. За энэ Батал ламын хурдан халзан морь нь байна. Хэнтий аймгийн Эрлэн сумын гэж Батболдын хурдан зэрлалзан морь нь энэ хийн дээр ганцаараа явж байна. За одоо хөндлөн зам гатлаад. За эндээс нэг 5 км байх шиг байгаа юм да. Барай хүртэл ерөнхийдөө. Тэрсний үзүүр дээгүүр хөндлөн гатлаа тэгээд өгсдөг. За халтар морь өнгөлсөн хэвээр л юм байна. Цэцэг магийн хот гэрлийн хурдан халтар морь хөдөлсөн хэвээр юм байна. За бүр зайгаа их хөндөрөлдөд хул халзан морь өнгөн дээр гарцсан уу? За өнгөний хэдэн мөрөн дээр очиндоо одоо. За хул халзан морь чинь дөрөв дээр юм байна байраараа бол. За Болдоо ламын хурдан зээр халзан морь. За энэ хэдэн нугачаа гарчих юм бол тэгээд сайхан сэрээд ирэн дээ. За Дорнод аймгийн Алхас ингэж Тэнджимийн их жаргалын хурдан зээр талцсан мөрийн явж байна. За урд талд нь Баянхонгор аймгийн Баян сумын Цогтойрын хурдан хармар байна. За Тунгалаг Баатарын Нямдоржийн хурдан бормор цаагуур Намсраа харин бэлгийн хурдан онгор морь чинь 5 дээр явж байгаа түмэн нөхөн шүү. За 4 дээр Төмөрийн Болдбаатарын хурдан хулаалзсан морь. За 3 дээр Нямсүрэнгийн Түгжрэлийн хурдан зээрд мөр явж байгаа. За мөнх нэмийн ундраг хоёрын хурдан ээрмэр чинь аман үзэн дээр болсон. За нөгөө халтар мөр чинь бүр зайгаа холдуулаад бүр зугтаацсан юм байна шүү. Хэнтий аймгийн Батнар сумын явж мөнх хоёрын ундраг хоёрын Үүлэн хээр гэдэг мөрийг Болдбаатарын Эрдэнэжлэн хоёр цагт харуулсан аман үзэн дээр гарч ирсэн арын мөрдийн өнгөн дээр явж байгаа. За энэ халтар мөрийг хол алдчих юм бол тэгээд амжихгүй байж магадгүй юм байна шүү. Цэцэг магийн хот гэрлийн хурдан халтар мөр жилийн Хэнтий аймгийн төг 102 жилийн хурдан шандад их насны морьдын уралдааны 46 алтан дуртыг за нэг 300 м шухуу хол хөтлөөд эхэлсэн байна шүү. За өнгөрсөн жил соёл Хэнтий аймгийн баяр наадам даригдсан болоо да. За хурдан халтар мөр ингээд дэрсний үзүүр рүү орж ирээд хол сайхан хөтлөөд эхэлсэн. За 34 номерт амарцсан Цэцэг магийн хот гэрлийн хурдан халтар морь Хэнтий аймгийн баяр наадам хурдны өлгийн хан Хэнтий наадмын баяр наадамд ингээд түрүүлэх нь ерөнхийдөө бас ойлгомжтой болж байгаа шиг байна да. За арын морьдоос хоорондоо уралдаа түрэгдээд сууж ирж магадгүй өөж ирсэн морьдоос хэцүү шүү. Өчигдрийн соёлынгийн уралдаан дээр харахад бол өнгөлж байсан саарл өрөөг үзүүр дээр нь хонгор руу барьж аваад дахиад дийлдээд бор руу нэргэ саарл руу нэргэд түрүүлсэн шүү. За азарганы уралдаанд бол Содон манлын ордон хур азаргуулын ханилж бас азарганууд үлдээсээр байгаад ер нь үзүүр дээр түрүүлсэн. За шүдлэнгийн уралдаанд бол Хэнтий аймгийн өмнө дэлгэрсэн мөн Баяр сайхны Баяр хөгийн ордон. Бор халзан үрээ бол ер нь холхон сайхан түрүүлсэн, тарл түрүүлсэн. За арын морьдыг ер нь ойртуулаагүй дээ. Хаян хороогийн Ганжлууны хурдан эврээр бол 3 удаа тохоод үлдчихсэн. За эдхэн хоногийн өмнө дэлгэрт болсон аймгийн бүсийн уралдаанд Цолныхоо медалийг сайхан хийсэн. Баярхүүгийн хурдан бор халзан үрээ түрүүлсэн. За Цэцэгмаагийн хот гэрлийн хурдан халтар мор ингээ өнгөрсөн. Барай нэг 2 км шахуу үлдэж байна. За арын хэдэн мөрний өнгөн дээр Хэнтий аймгийн Батноров сумын байж Мөнхний өндөр хоёрын хурдан Үүлэн хээр гэдэг морь яваад байгаа. 3 дээр Төмрийн Болдбаатарын хулаалзан морь. За 4 дээр Нямсүрэнгийн Тэгшжаргалын хурдан Зээрд морь. За 5 дээр Намсраа Эрен бэлгийн хурдан Хонгор морийг Гамбаярын анх хоёр уйсан. За Цэндживэн Энхжаргалын хурдан Зээрд алзан морь байгаа. Цогт хоёрын хар морь явж байна. За ард нь тэгээ 55 номертой нөгөө Тунгалаг Баатарын Нямдоржийн хурдан бор морь гэсэн 6 7 морийг нь ч гэсэн 8 морь одоо үндсэндээ холболчихсон. За өнгөний халтар морин дээр очих уу. За Тунгалаг Баатарын Нямдоржийн хурдан бор морь Цогт хоёрын хурдан хар морь Баян хонгороос ирж уралдаж байгаа. За урд талд нь Дорнод аймгийн Албан сумын гэж Цэндживэн Энхжаргалын хурдан Зээрд алзан морь байгаа. Төмрийн Болдбаатарын хулаалзан морь чи яагаад яхаа удаахан болчих вэ? Ингэж энд ингээрээд удах юм бол одоо бас арын морьдын үл ширүүн шүү дээ. За Нямсүрэнгийн Тэгшжаргалын хурдан Зээрд мөрийн дунд явж байна. За Намсраа харин бэлгийн хурдан хонгор морь чинь давхан харагдах нэ өнөөдөр. За 88 номертой Хэнтий аймгийн Батноров сумын Нямсүрэнгийн Тэгшжаргалын хурдан Ажнай зэр гэдэг түмнийх нь ингээд дөрөв дээр яваад байгаа. Гурав дээр Намсраа харин бэлгийн хурдан хонгор морь өнгөрсөн жилийн Хэнтий аймгийн Норовидын сумын төвт 100 жилийн ойн баяр наадамд айрагдсан. Ам үзүүлсэн, соёл ам үзүүлсэн хурдан. За наран гэрлийн эрхэм баярын хурдан хэрвээ төрүүлж энэ хурдан хонгор морь ам үзэн дурдж байсан. За үзэн борын үр гэдэг үг шүү. Монгол Улсын тодмол Дамбадарчаагийн ононгийн үзэн борынх нь түл гэдэг ухаан хурдан хонгор морь. За мөнх нэмийн ондор хоёрын үүлээ ер нь аман үзэн дээр. За очие доо тийм ээ. Болморон дээрээ. За Хэнтий аймгийн төвт 102 жилийн Ардын хувьсгалын төгт 104 жилийн үндэсний хоёр наадмын хурдан шанцад их насны морьдын уралдааны өнгөн дээр нь 46 алтан дуртыг Цэцэг магийн хот гэрлийн удаан алтар морь хол сайхан хөтөлж байгаа. За арын морьдоос ер нь тэгээд тохой намхал урдан түмнийх юм да тэгээд ер нь холхон сайхан хөтлөөд байгаа харагдаж байгаа нэг зайгаа бол нэг 200 м шахуу хол болгоод авсан шүү. Арын морьдын зай бол ер нь улам холдоод байгаа харагдаж байгаа юм. За сайхан жуужирчихсан байна. Өчигдөр шүдлэнгийн уралдаан дээр бол бар халзан үрээ ингэж хол сайхан зугтаагаад тэгээд араас нь үрээ ирсэн тэгээд ирэхэд нь бол сайхан зайгаа авчиад байсан да. Тэгээд өнөөдөр бол араас нь морь ирэхээргүй болчих шиг болох юм да. Цэцэг магийн хот гэрлийн урдаан алтар морь. За Хэнтий аймгаас бол тэгээд Дашин манзарагчийн хар морь гэдэг морь бол Хэнтий аймгийн баяр наадамд бар 3 удаа түрүүлсэн гэдэг баг шүү. За Хэнтий аймгийн Гашир замын байж Гиндэнгийн аниа хүүгийн хурдан хээр морь гэж Гиндэнгийн аниа гэж аниа хүү гэж Гашир замын уяачи хурдан хээр морь түрүүлэхэд өөрөө үндэсний бүх юм барилдаанд нь түрүүлж байсан гэдээ бас Хэнтий цэгийн гайхалтай түүхүүд одоо бий дээ. За энэ одоо ялгалтын хашааны зүүн дээр өрөөд улам хөдөлж байна. Хурдан алтар морь Цэцэг магийн од гэрлийн хурдан алтар морь. За жаахан наашаандас тийм хүүхдэж одоо мундаг сайхан унадаг хүүхэд байна. Газраа сайн мэддэг хүүхэд байна да. За Хэнтий аймгийн 102 жилийн баяр наадамд ингээд Цэцэг магийн од гэрлийн хурдан алтар морь түрүүлэх нь ойлгомжтой болж байна. Барааны тавилан руу орчиход нэг 300 м орчим 50 милтэй дарлаад Хэнтий аймгийнхаа 102 жилийн ойн баяр наадамд Цэцэг магийн од гэрлийн хурдан халтар морь түрүүлэх нь ойлгомжтой болж байна. За арын морьдын байр бол ер нь жаахан хөдөлсөн юм байна да. За ард нь бол 7 морь эгнээтэйгээ явж байгаа. За 50 милтэй дарлал түрүүлж байна да. Хэнтий аймгийн Хэнтий хан Хэнтий болон аймгийн 102 жилийн ойзроос хурдан чанас их насны морьдын уралдаан Цэцэг магийн од гэрлийн хурдан халтар морь ингээд холхон сайхан түрүүлж байна. Хэнтий нутгийнхныг баясгаж байна. За энэ чинь ер нь тэгээд аймгийн баяр наадмаас хальсан хурдан түмнийх юм биш үү дээ. Аргагүй нэг Сэцэн хааны даван дээр Хэнтий нутаг уралдаж байгаа түмнийх гэдгийг харуулж байна. За Цэцэг магийн од гэрлийн хурдан халтар морь ингээд Хэнтий аймгийн 102 жилийн баяр наадамд холхон сайхан түрүүллээ. Ард нь долоон морь бөөн байгаа. За долоон морь нь эгэн ч гэсэн бөөн дөх яваад байгаа. За намсраа харин бэлгийн хурдан онгор байхдаа мөнх нэм за Нямсүрэнгийн тэгшэрлийн зээрдмэр нь цаагуур нь аман үзүүдөж байгаа юм болоо да. Нямсүрэнгийн тэгшэрлийн зээрдмэр за наагуур нь дайрчихсан. Мөнх нэмийн ундрах мэрийн ээрмэр нь аман үзүү. Нямсүрэнгийн тэгшэрлийн зээрдмэр нь гуравт хурдалж байна. За дөрөв Хэнтий аймгийн Норовидын сумын алтан тоглолын эзэн намсраа харин бэлгийн хурдан онгор морь айргийн дөрөвт хурдалж байна. За айргийн тавд Тунгалаг Баатарын Нямдоржийн хурдан бор морь орлоо. Хэнтий аймгийн Баян сумаас 6 Дорнод аймгийн Албан сумын Цэндэнживийн Энхжаргалын хурдан зээр талзан морь 7 Төмрийн Болдбаатарын хулаалзан морь орчлоо. За хэдхэн хоногийн өмнө Бэрхийн наадамд Өмнөдэлгэр сумын аймгийн бүсийн уралдаанд түрүүлсэн хурдан түмнэх живэртийг дийлдвэрүүлсэн хурдан хулаалзан морь долоолж байна. За Баянхонгор аймгийн Баян сумын цогт хоёрын хар морь шогсчихсан юм байна да. 8 хар морь 8 дэрж орж арай ламжихааргүй болчлоо доо. За арын морь тэр нь бөөн дүүхэн юм байна шүү. За 8-аар зээрдмэр орсоо. 51 номертой нөгөө эхний хэдэд яваадсан зээрдмэр байна да. Хэнтий аймгийн Жаргалтан сумын Жамсранживын Алтан зээрдмэр юм байна шүү. Хүрмэр юм байна. За Цогтойрын хар морь араас нь орсон. За 38 номертой Гашрын Бүлэчрийн ууган баярын ордон зээрдмэр орлоо. Мөнхбаатарын бэлгэн үеийн ордон зээрдмэр орсон. За хоёр өргөө өөрийгөө зэгсээхэн танилцуулахгүй. Аа баярлалаа. Би Хэнтий аймгийн Гашир сумын ойч Цэцэгмагийн од гэрэл гэж юм байна. За, Тогооморны удам мөгшил. За миний алтар морь юуны манай найз Банзагчийн Батболд гэдэг хүний унаган адуу. За өчигдөр бас танай галаа соёолоо. Өө тийм манай эхнэрийн дүүгийн соёолоо. Хоёр соёолоо орсон баг тийм. Орсон. Манай ах Бэлгээ ахын маань соёолоо хамгаалж нэг нь дөрөвт орсон. За өмнө яаж орж ирсэн манай гомод? Энэ Ноднин аймагт соёолоо айрагдсан. Соёолоо айрагдаад сая хаврын бүсэд бор өндөрт аман үзүүлээд ер нь тэгээ аймгийн бүсээр ер нь нэг 5 6 орчиж байгаа юм аа. За баярыг амжилтсаа. За баярыг өөрийгөө танилцуулах. Баярлалаа. Би Хэнтий аймгийн Батноров сумын алдарт тагч Батбаярын болд эрдэнэ залуу байна. Энэ дээр маань Хэнтий аймгийн Батноров сумын арай аймгийн алдарт тагч. За хааны оюутны холбооны тэргүүн Нямсрангийн нэгч шаргалын хэн хүний Хайднай дэвтэр гэж сүртэд байна. Өмнөх амжилт ямар вэ? За зээрдмөрний өмнөх амжилт шүдлэнгээс авсан доо. За хаанд шүдлэн ам үзүүлээд, хойд бүс ам үзүүлээд аймагт ам үзүүлж ирсэн. Тий. Соёлын жавхлан шарахтай харагдаад сая Хэнтий хойд бүсэд төвийн бүсэд арчил ирсэн. Тий, сайхан байна. За баярыг амжилт. За баярлалаа. Танай телевизийн хамт олон ч гэсэн ажил өндөрлөж үзье. За баярыг өөр үзэх сайхан танилцуулахгүй. За баярлалаа. Батноров сумын залуу яж Балдаатарын Эрдэнэ чулуун гэдэг залуу байна. Мөнх нэмийн онор хоёр нэр дээр. Тэ. Үүлэн хоёр гэдэг юм уу? Тэ. За удам могшил. Удам могшил энэ хувийн мандал галаас авсан өрөө тэ. Өмнөх амжилтуудыг нь. Ноднин Хэнтий аймгийнхаа зүүн бүс тавлаад сумдаа ам үзүүлээ нэг бага надан түрүүлсэн. Энэ жил Цэцэн андаа зургаалаа сан баясад 12-оор ороод одоо сая нэг бага наадамд түрүүлж. Энэ эдэн насны морь дээр байна наадам. Ганц насны морь дээрээ тэр л ам үзүүллээ. За үзүүр дээр ам үзье тэ. Тэгсэн. За амжилт. За баярлалаа. За баяр хүргэе. Өөрийгөө үзэх сайхан танилцуулахгүй. За. За Баян харьяат сумын алдарт Нямдорж гэж залуу байна. Тонголог Баатар Нямдорж гэж. За удам ямар вэ ямар вэ? За бага морь маань миний Жамсранжавын Тонголог Баатар гэж миний аавын унаган морь байгаа маа. Одоо тэгээд эцэг дараагаас ах маань бас адуу цоглуулж Тонголог Баатарын лавгдорж гэж ах маань одоо энэ цөм сүргийг цоглуулж одоо аавынхаа унаган тамхтай морь хааны өндөр даваанд одоо айраг авсандаа баяртай байна. Өнгөрсөн жил бас хурдан байсан даа тийм. Өнгөрсөн жил Нойруулангийн 100-д ороод. Тэгээ энэ жил нэг бэсрэг наадам түрүүлчихэд ирлээ. За амжилт. За баярлалаа. За баярыг өөрийгөө үзэх сайхан танилцуулахгүй. За баярлалаа. Би Хэнтий аймгийн Нориулан сумын харьяат аймгийн алдарт яаж ганц ганцхан Пямсан гэж юм байна. За онгор хавчиг мөр байх тийм ээ. Хавчиг мөр. Монгол улсын тод мандаа байж Ононгийн унгаа. Онон манлайн үзэн морин төл. Өнгөрсөн жил Нориулангийн ам үзүү. Нориулангийн 100 жилийн ам үзүү. Баян ядаргын Ноднин Баян ядаргын наадамд түрүү манайд оролцсон. Өнөө жилийн хувьд хэд хүрэлцэн болж байна? Энэ жил хоёр дахь наадамд. Эрдэнэ сумын наадамд ам үзүү. Төв аймгийн Эрдэнэ. Үгүй энэ. За. Аймгийн Хэнтий аймгийн. Хэрлэн сумын. Тий. За амжилт. Давхар ягараа. За танай хонгор мөрөө дээр очив. Араа араар очив. Нэг нь араар орсон. За. За 46 алтан дуртаас Хэнтий аймгийн Галшир сумын үе Цэцэгмаагийн од гэрлийн урдаан халтар морь түрүү магнаад урдалж байна. За аман үзүү Хэнтий аймгийн Батноров сумын үеч мөнх нэмийн ундар хоёрын урдаан хээр морь орлоо. За айргийн гуравт Хэнтий аймгийн Батноров сумын үеч Нямсрангийн тэгш жаргал гэж Хэнтий аймгийн Цэцэн хааны хүлэг баяжтай холбооны тэргүүн тэгш жаргалын урдаан зээрд морь орлоо. За айргийн дөрвөөр Ганцранзангийн Нямсрангийн уйсан Хэнтий аймгийн Нориулан сумын үеч Намсар харин бэлгийн урдаан хонгор морь орсон. За айргийн таваар Хэнтий аймгийн Баян ядаргал сумын үеч Тунгалаг Баатарын Нямдоржийн урдаан бор морь урдлаа. Браво. 234 жил. жилийн Монгол улсын 819 жилийн их баяр цэнгэлийн наадмын их насны морьдны уралдаанд түрүүлсэн энэ хурдан хөлгүүд нь мөнгөн бүлэг мэтгэл мөчид дөрвөн туураагаараа үүлэн цагаан таазыг ойлгон. хурдан болсон Хэнтий аймгийн Галшар сумын Цэцэг магийн од гэрлийн сумын Галдарбят бандрагчийн Батболдын уяж худлуулсан халтар Айргийн хоёрт болсон Хэнтий аймгийн Батнор сумын Мөнхийн яамын өмнөх баярын Бодбаатарын эрдэнэ чөлөөний уяж худлуулсан үүлийн шээр Айргийн гуравт нь Алтан шагайгийн их дөлгөөний унаж хурдлуулсан Хэнтий аймгийн Батнор сумын Нямсүрэнгийн Тэгш жаргалын сумын алдарт Дундартуяа Батбаярын Болд эрдэнэ унаж хурдлуулсан ажил айзэр Айргийн дөрөвт нь Амар түвшингийн Тэмүүлэнгийн унаж хурдлуулсан Хэнтий аймгийн Норилон сумын Намсрай Туяач бандрагчийн Батболдын уяж хурдлуулсан халтар Айргийн тавд нь Их жаргалын Мөнхбэлгийн унаж хурдлуулсан Хэнтий аймгийн Баянгазар сумын Тонголбаатарын Нямдаржийн Төр баярын сайн болдын уяж хурдлуулсан бор энэ хурдан хөлбөрөн сайхан жихан жишээ солгон зуулан төр сайхан нүдэ эргэлзүүр шашир сайхан дэлээ самбал зуулан шанан сайхан сүүлээ сагсан зуулан тулээ сайхан дороо хотон зуулан туран сайхан бие улан зуулан эрдэмтэр өмнөхөдөө яран зуул эчэд дөрвөн туйгаа зуулан зам дөрвөн саягаа яралцуулан заамал 6 хөцүүгээ суман гэдэг Эрээ чадларангийн хурдан хүчээрээ шанхан дэлийн нагруулах шандас төлөй жирэлзүүлэн Бүрэ хамартай дуран харан нүдтэй бэрэн сайхан сүлдтэй бэлгийн сайхан хөшүүтэй бошоо түргэн баруунда баян шишгэн сүүлэндээ хавтгай чамд халтардаггүй банкын чөлөөнд бүдэрдэггүй дайрч гарсан дахиж өнгөрсөн хангаан бүү түмний дотоо эдэр хурдан хүлэг мөнөөс мөө. Хэнтий байгуулагчны 102 жилийн үндэсний их баяр цэнгэл наадам түрүүлж айрагдсан хурдан элмэлзлийн мөрдөн цолыг аймгийн шилдэг морь цолоос Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Көгсийн Жаргал дуудлаа. Түрүүлж айрагдсан эх мөрдийн шагналыг аймгийн засаг даргын зөвлөх Лхамсүрэнгийн Тайванжаргал даргатай үндэсний их баяр цэнгэл наадамд нас насны хурдан мөрдийн хурдааныг зохион байгуулах сан ардын хүчинд баяр хүргэж байна. Уяач болон унаач хүүхдийн шагналыг Хэнтий аймгийн ерөнхий төлөөлөгчдийн хурлын дарга Батмөнхийн Цогторших, Хэнтий аймгийн засаг дарга Дамдинчавын Аюулбүнэ, засаг даргын орлогч Батхуягийн Бодорцолон, Хэнтий аймгийн засаг даргын хамгийн газрын дарга Амгаланбаатарын Жаргалсайхан болон хэлтсийн дарга нар ардуулж баяр хүргэнэ..